За, дуу 151, Монгол магтаал. Тэгээ та бүхэнд цоо шинэ Монгол магтан дууг сонсгохоор, танилцуулахаар хамтдаа магтахаар дуу 151 дахиад дуугаа бичиж байна. Тэгээд Эрдэнэтээс манай Итгэлийн Балжив ирсэн. Тэгээ Facebook нэр нь Итгэлийн Балжив. <laughs> Тийм, тэгээ маш олон гоё гоё дуунуудыг Facebook-ээс, YouTube-ээс би сонсч байсан. Тэгээд манай дуу 151-т ирээсэй, оролцоосоо, тэгээ хүмүүст дуугаа танилцуулаасаа гэж бодож байсан. Тэгээд бидэнтэй хамт өнөөдөр энд байгаад баярлалаа. Баярлалаа. <laughs> За, тэгэхээр өчнөөн дуу байгаа тий. Бараг зөндөө аймар огроо тий. 50 60 70 гэл ингээд нөө итгэлийн амьдралаар амьдарч байгаа хүмүүс чинь байнгын дуу бичдэг. Тэгээд тэрнээсээ сорчлоо тий өнөөдөр дуулна. Хамгийн эхний дуу ямар нэртэй дуу дуулах гэж байна? Эхний дуу болохоор Давшигтун гэдэг нэртэй дуу дуулах гэж байна. Тэгээд энэ дуу болохоор 2014 онд зохиожсон. Тэгээд яг тэр үед би ерөнхийдөө зүгээр яг ингээд Есүсийн нэрийн талаар аймар ингээд тодорхой илчлэлт аваад. Тэгээд тэндээс өмнө бараг 10 хэдэн жил явсан мөртлөө юу ч мэдэхгүй. Есүсийн нэр тийм Есүсийн нэр эдгээсэн, Есүсийн нэр тэгсэн гээд тэгэл гэнэт л нэг ингээд яг гэдэг шиг л ингээд аймар тодорхой Есүсийн нэрээс болоод нэрээ тэгэл бүх л гайхамшигуд хийгдэж байсан шүү дээ. Тэгээд ер нь би Есүсийн нэрээр явах болно те. Есүсийн нэрээр би залбирах болно. Есүсийн нэрээр би давших болно. Хамгийн гол нь Есүсийн нэр дээр бүх ингээ ялалт бий болцсон гэдэг ишлэлт аваад тэгээд Исая 61 те босох бос гэрэлт гэдэг хэсгээс аваад нэг дуу зохиож ирсэн. Энэ дуугаа бол бас үзэж байгаа Facebook-оор, YouTube-оор үзэж байгаа хүмүүст өөрийгөө товчхон танилцуулбал ямар цуглаан тийм магтаалын удирдагч үү эсвэл юу юм бэ тэрийг. Тийм, намайг Балжин юм гэдэг, тэгээд Балжи гэж дууддаг. Тэгээ Эрдэнэтийн Монголын эрэлхийлэлтийн төв Ваяам Эрдэнэтэд сургалтын ажилтнаар бас магтаалын удирдагчаар үйлчилдэг. Тэгээд Эрдэнэтийн дэлхийн гэрэл цуглаанд бас магтаалын багт үйлчилдэг. Зөв зөв. Залуу байна. Эхнэр гурван хүүхэдтэй. Аа за за. Тэгвэл ямар ч эхний дууг бүгдээрээ сонсъё. Үнэхээр итгэлээр бичигдсэн дуу байна. Амен. За, магтъя. Юла.